За Чингис гэдэг. За энэ нөр их юм шүү дээ. За let's go boys. Йо-хо-хо. Миний Монголын яр түмээ. Бид энэ арай л олуулаа байна. Энэ арай л олуулаа байна. За let's go this boys. За first unit round. Аа мэдхгүй хүмүүс оруулаа. Тэгээд мэдхгүй хүмүүс надад их байгаа шүү. Тэгээд би хүн болооныг угаасаа мэднэ гэж юу байх вэ? Тэгээд мэдхгүй хүн их байгаа шүү манайхан. Ямар ч ихлээд мэдхгүй хүмүүсээ оруулсан зүв байхаа гэж бол жаггүй. Энд чинь нөгөө карта төвшин гэдэг хүн бидтэй. За тэгвэл мэдж байгаа байна. Намайг зун даахтар байна. За хай мархаа орж иж байгаа ширээгээр баярлалаа. Юу надад ч гэсэн мэдхгүй ямар их байд юм бэ tie? Үзэхгүй байгаа нь үздэггүй л болохоор тэгэл тэгжл байгаа юм л та. Ие хүү омег л бол хамгийн дээр нь тавина өөрийгөө шүү дээ. Энэ хий юм бэ? Хүү идэс. Хүү идэс хайцсан бой. Йоо иго? Иго иго гэж. Игог солох. Тэр аниме зуртаа Кадис гэн. Би Кадис гэж үз сонс үзэж байгаагүй. Тийм. Тана би бас ингэ надад зүг мэдэхгүй юм аа. Хий. Арахгүй. Би энэ хүмүүс мэдэхгүй. Чиний хүмүүс нэг яаж мэдэхтэй. Зяа эхлээд за энэ хийцооч яах вэ? Who's this guy? I don't know him. Him. Grimix. Grimix-ийг үлдээлээ заа. Хастлаг сонсож байгаа юм даа. Хастлаг гэж би сонсож байгаа юм. Дотоо хоёр амарлаа тоглох юм уу? Мөн тэ? За, за хастлаг мэд юм байна. За, knife ээлг мэдхгүй. Эйгөө, эйгөө Lexor. Окей. Мэдхгүй, мэдхгүй. За, би мэдэн нэгэ мэдхгүй байх юм чааш тэ. Мэдэн нэгэ мэдхгүй бол юу болох юм бэ? Чот. За, ингээд, ингээд, ингээд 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 за сайко байна. За рейж ингээд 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 юу е би баг эгөө эгөө энэм энэ дуучин энэм энэ өмнөд мэдхгүй ороо шинэ. За wait байж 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 Гүби дэ байдльтай эхлээд энэ рүү нэг ингээ боруулч. Тэж байгаа ялгаа. Гүби би нөө нэг их дотор нь илүү их танд үгэн дарах юм болов уу гэж бодсон. Хасмун гэж би мэднэ. Хасмун гэж би мэднэ. Зя. Зя, одоо энэ чэнэс. Үрэс, үрэс кадр. Кадр бол тэгэд тэмэр. Очны үед би солонгос стрим хийх байгаа. Энэ нөгөө жүжигч ах байна. Жүжигч ах ахыг бол мэднэ. За тэгээд энэ Бэла байна. Тэгээд вау, энэ нөгөө нэг стримийн бурхан тэнгэр шүү дээ. Эт стримийн бурхан тэнгэр right. Тийм шүү дээ. Rock Rock Tokyo гэдэг YouTube channel гэж YouTube channel гэж байна. Rock Scavenger гэнэ. Софтац мэдгүй. Scavenger гэдэг чинь амар лаг ютубер үстэ нөө нэг гейминг бичлэг гэдэг. Энэ дотор байна уу Scavenger гэдэг залуу? Би Scavenger сонсож байсан. Амар бичлэг нь ганц өөр яг ганц өөр геймплей нь үзчихсэн. Амар мундаг залуу гэж л шүү. Э энэ лог ан штэ. Би мэдэн мэдэн мэдэн. Амар сайн эс бүр амар сайн. Яг стример ин гэсэн штэ. А би юу нэр мэдэхгүй чих рүү нараа дэмий ч юм уу. За чи би за. Би энэ хүнийг мэднэ. Тийм мэдэн. А тэгээд за энэ консци гэдэг мөн уулгын тоглолттой залуу. Окей. Аа, Lexor. Окей. Knife. Нэ, окей. Кофеин. За, кофеиныг бол сая хая хардгийм үү? Мэндэг бол сая хая хардгийм үү? Ингээл мета гэдэг чинь ютубер ама энд right. I knew him. Тогтмол үзмшээ. Хаяас үзнэ. Тэ нүдэн шишилний логотой. Тэнд би мэдэн мэдлгүй яах вэ? Тийм. Сэт мэдлгүй яах вэ? Scavenger гэдэг. Тийм би энэ хүнийг мэднэ. Энэ чинь амарлаг ютубер гэдэг. Хүмүүс амар хүмүүс нь амар апсайттай ютубер юм л шүү дээ. Энэ хүнийг мэднэ. Сая аяа орж дотоог нь харцгаа. За тэгээ энэ хүнийг зүгээр л мэднэ. За тэгээ энэ хүү ийтээс I don't know. За тэгээ хаастлаа гэдэг хүнийг мэднэ. Яна би өөрөө яг амар баг мэддэг шээ. За тэнгүүтээ гэрэмикс та ньог бол би бүр үздэг штэ. Ньог би Чингис гэж боддог. Би яадаг юм бол хамгийн их стримиг ойлгож эхэлчих та.
Миним амар хард танаар юмс. За амар хард энэ тоглолттой шүү миним ах. Харин Scavenger гэвэл бол амар лаглаг тоглоомнууд тийм үнэхээр яг Монголын үнэхээр остол амжилттай тоглоомнууд бол. Нё Чингсэн тийм шүү. Би нё мэднэ мэднэ. Би яг хамгийн анх стрим гэдэг зүйлийг яг ойлгол удаагүй байж байгаа л. Тэг чи нё нилэн дээр үд keyboard харуулдаг юм гэдэг ус واخхой. Дото хоёр тоглолт өс. Тэг яг гараа харуулад нүрээ харуулахгүй нууж байгаад нүрээ сүүлт нь харуулчихсан واخхой. Би тэрийг бүр амарсаа сонжтой. Би тэгсэн дото тоглолтог дээрээс нь сайн тоглолтог хүмүүс үз дуртай л гэсэн. Тийм тэгээ тийм болохоор ерөөхдөө бол мэднэ. Би тэгтээ өөр угаасаа гард өөр стрим хийх л удаагүй болохоор энэ юм واخхой. Одоо энэ ингээ хүмүүс мэдхгүй байгаа хүмүүс ч юм болохоор 2-3 жил стрим хийж байгаа хүмүүс واخхой. Тэгэх ингээ жил мэл те. Тэгэд би энийгээ мэдхгүй юм. Би бол яг хаа бас жил мэл хийцэн байсан бол мэдчихэж байгаа хаа. Энэ Юрачка юм уу? Би Юрачка бас үздэг шүү дээ. Юрачка эсэ юу? Иси What is Юрачка? Энэ Юрачка, Юрачка стример. О, рокт. На. Мөнхө. Мёо өдөр мэдхгүй. Мёо лог ин хэлнэ. Би мэд сонсчихсан. Үгүй я лог лог ин хэлнэ. Өөрөөс аа. Окей. Мёога битсэн. Мёос үлээ. Гэтэ нэр юу юм бэ те? Ер нь би бодоод байна л да. Стрим нь өөр юм гэсэн нэртэй айконтой болохгүй бол хэцүү юм байна те. Мөн бэ юура гэнэ. Энэ харин юура юм уу? Окей. Түүл үздэг шүү. Хаяа яа үздэг шүү. Гэтэ миний амар үнэлдэг стрим биш те. Тэгээд яг тогтмол үзэн гэхээр би яг тогтмол үздэг болохоор let's change this name. Аа just A. За just A. Түхэн A. За би юмнийг эрэ оруулна. Сэтээс бол домгоо домг тийм ээ. За саа ингл инглээ. За тэгээд яаж тэнд байна гинэ. Улаан геймер гэдэг алдартай ютубер байгаа. Аа. Мэднэ. За манайга миний мэдж байгаа гэж бодож байгаа хүмүүсийн та нар хэлээд тэргээ заагараа зөө. Тэгвэл энэ юу юм бэ шүү дээ. Ингээд амар олон лого байгаа байхгүй. Тэгээд яг логогийн бид нар цээжлэн гэдэг чинь амар хэцүү байхгүй. Тэгээ логон дөрөв нэр нь үүдэг яг юм нэртэй логотой бол ер нь ламар юм те. Тийм болохоор жоохон орё боо юу хэцүү байна аа. Падер Зимбол гэдээ байгаа даасл геймер. Би Зимбол гэж байна. Закууз гэдэг хүнийг хамгийн ахтуу бид байхад нь үздэг байхад Зимбол гэдэг хүнийг мэддэг байлаа. Аль нэм бэ? What is? Одий эсээ юу? Өвлийг мэдэхгүй юм. Өвөл аль нь? Логог нь мэдэхгүй юм чи. Та нар манайхаа логог нь энэ байна гэж хэлээрээ. Хөө найз нэг оруулаа гэдэг бас юм. Өвөл аль вэ? Мөрис өвөл. Мөрис өвөл стример. Мэдэн мэдэн дотоод тоглолт. Бүр костюмээр тоглолт те. Яана нэрээ өөр юм гисэн. Нэрээ битсэн. Өвөл тэр байна. 3 баруунаасаа Зимбол зил логотой. Зимбол зил логотой нөө. Зимбол зил логотой гэсэн үг те. Зааж байгаа мэнэх. Зимбол зил логотой. Аа! Мэдэн мэдэн. Мэднэ. Мэдэн шүү. За ингэж. За одоо өөр is өвөл. Одоо махан өвөлийг бид нар яах хэрэгтэй байна. Аль нь өвөлөө гэдэг юм мэд хэрэгтэй. Доороос хит юм. Анимийн зурагтай гэнэ үү? Энэ мөн үү? Энэ мөн үү? Закууз! Закууз брудер хана. Юу закууз? Зүг бистэ. За ингээд яг зүг үйсэн. Одоо дүнгүүтээ энийг илэрэг ийшээгаа ингээд. Юу гэж хүү өмөйл болмал илэргээ те. Тийм муухай. Нинийг бас аяч хүү өмөйл өлөр бас оруулах арай цэвэлтэй. Тийм болохоор бүгдэн дэше оруулах хэрэгтэй. Аа ингээд. Стрим шүү дээ хүмүүс чинь. Hello. Би гэхдээ нэр хийгээд удажсэн бол мэдчихэе. Яг стрим байж байгаа тест тогтмол хийв амар удаж байгаа л хэлээ л те. Яг тогтмол хийдэгсэн би мэдчихэе. Яа л өдрөд очлоо энэ. Өрөөс ёол. Аль нь ёол юм бэ? Гүү хүмүүс нэгсэг ёол гэдэг нэг хэрэг хийх систем байдаг гэж яриад би нэг орой бас тоглож байхдаа костюм өрөөдөд таарч марж ирсэн ш. Тэгээд үгүй тэгтээ мэдхгүй би тэр хүнийг яг үнд мэдхгүй юм биш. Яг үн би ял яг үнэ тэр хүн цаана юу болсныг мэдхгүй. Тэр хүнийг яг яадаг гэдгийг мэдхгүй. Тийм болохоор би одоо тэгээд тэр хүнийг ганцаарын ялгарууд доош омошоо оруулаад овшроод явах вэ гэж би бодож байна. За тэгээд хүү өмөгл бол кадр хөхт. Энд чи дэд стример гэж байна те. Дэд стример гэвэл би түшиг ахыг би стрим мэддэг гэж бол бодохгүй байна. Улаан геймер гэдэг хүнийг би бас стример гэж бол бодохгүй байна. Гримик стример биш. Дэд жирэг гримик стример биш.
мета гэдэг чинь нэг юм бүр нэг ахад төгсдөл лаг амар лаг юм дээр статустай. Тэ энэ хүн Harry Potter-ийн логотой юм уу? Өөрөө сари. Аа, юго? Юго мача? Энэ мөн үү? Юго? Юго кадр тань кадр үгч сонсоогүй. Ямар сурахгүй юм байна. Гэтэ хамгийн царайлан гэж л шүү. Оо шүү. За тэгээд A класс болон Чингис гэж байна. За тэгээд мэдээж хэрэг энэ ч байгаа хүмүүсээс тэгээ мэдэн хүмүүсийг хаяа үздэг бэ. За тэгээд Scavenger гэдэг хүн бол үздэг. Scavenger гэдэг хүн бол гэтээ миний сосоод байгаа рейд үт юм шиг байна. Тэгээ би бас яг ингэж бодоод байгаа энэ хүний зөв яг аим шигтэй геймплей хийдэг, амар сайн геймплей биш яг стримиг бүр яг Pepsi уудаг шүү дээ байна гэсэн. Тийм үү. Манай энэ хин хаана ба? Мета дэшэг нэ. Айгу. Мета гэдэг хүн чинь энэ чинь бүр ах юм биш үү? Би нүнж ах гэж бод. Мета ах чинь юу үсттэй? Дээд стримэд яхаар мета ах байдаг юм. Биш ээ. Дээшэ гэж мета ах чинь стрим хийдэг шүү дээ. Гүй мета ах стрим хийд юм уу? Гүй нэрэ мета ах юу үсттэй? Чингис гэсэн ч болно дөө. Ска Чингистэй орно дөө. Харин хүмүүс Scavenger ер нь бол Чингис дордог л гэж ярьд юм билээ. Аим шигтэй стример гэж хэлээ. Жог хандалт байхгүй болохгүй юм. Тэгэл яг угаасаа тийм underrated хүмүүс үүд чи. Тэгэл ерөөхдөө хүмүүс нөгөө нэг яг өөрөө өөрөө нэг юм wire л юм ихгүй те. Тэгэл банк стрим хийдэг шүү дээ. Тэгвэл одоо орол харилт. Одоо орол хийж ивэл банк хийдэл гэсэн үг шүү дээ. Бодлоо яриад байгаа ч те энэ чинь. Өсөн унд яг ууч тийм ээ тий. За тэгвэл юу юм бэ шүү? Мета бронзи бол ах маань бол юу юм бэ? A класс. Миний юу? Би контентууд энэ амар үнэлдэг заяа. Би контентууд нь амар мэднэ. Нөгөө нэг юмнууд ингээд нөгөө нэг ревю хийж мэгдэдэж штэ. Одоо ч бол аим шигтэй гой гой компьютер хэрэгсэл мэрэгсэл айлын өөрийн процессор хамгийн ахт ингээл бие бол мэдэхгүй бахт нь үст тий. Мета гэж чинь тийм үү? Митаах юм би нэр стрим гэсэн. Яг стрим хийж хат норч харж байгаа. Би зөв контентууд нь бол хаяа даа орж харддаг л та. Гэхдээ би стрим хийж хат нэг тааралд тулгарч үзэх болохоор мэдгүй байл. За эдгээр хүмүүсийн за болж шүү. Танд одоо за бас түшиг ахыг одоо стрим хийж байгаа гэхгүй. Түшиг ах чи одоо юу нэг гейминг YouTube channel л байсан. Тэгээд байхгүй юм даа. Гэтэ кадрс нь үздэг хүн шүү дээ. Мэн идэх шиг. Хөр нь бол тийм л дээ. За тэгээд ирэхэд бол би яг өөрийнхөө мэддэг хүмүүсийг хэлээ. За тэгээд хүү өмөглөл тэ мэдээж ирэх кадр өгтлөө нэ. Энэ нугас арах царин хүү өмөглөл залуу байна уу? Яг жоохон сул талан жоохон царайлаг лээ тэгээд. Тэгээд царайлаг сайшгүй залуу багш шиг байна. За тэгээд окей, let's see this. Энэ манай гамто манырийн зургийн нэг айл юм байна. Кадр хай гэнэ. За манай хай орж иж байгаа шир игээ танд шир айлаа дуу. Би харахгүй юм. Ер шир айлаа дуусангүй шүү дээ. Өөрөө чимсэх шатдахгүй байна. Аа нь ёо. Кадс чи хүү омиг л болохгүй дээ. Хин кадс үхтгэж юм. Би бол хараагүй. Би тоглом чи хүн болгоны хүү омиг л өлтөр үлээ угаас. Тэ би бодсон л тоо. Хүү омиг л олоосаа. Миний байх хэвээр газар болоо тийм ээ. А би гэхдээ яг энэ үнэн хөдөлмжээр хийж хэлээ. А зүгээр эдгээр хүмүүс яа за би Юраг бол Монголын хамгийн шилдэг эмэгтэйчтэй юм гэж боддог. Алексор бол яг контент креатор талтай сайн, CS:GO сайн тоглолтдаг. Яг контент хийгээд байгаа зүгээр нь бол танаар анзаарч бол маш сайн контент хийж байгаа зүгээр. Контент яаж хийх юм мэдчихэж байгаа байхгүй. А энэ хүн болохоор яг лаг геймер, яг жинхэнэ утгаараа геймер гэсэн. За тэгээд мета ах болохоор амар сайн бас контент хийдэг. Тийм болохоор би зүгээр A класс оруулж байгаа. Би ерөөсөө тогтмол үзнэ гэдэг бичэн байх болол зүгээр хүмүүс л A класс гэж оруллаа. За тэгээд хаяа үзнэ гэдэг дээр бол мэдээж хэрэг хутга knife байна. Knife дотор сая би орж хардаг. Кофенийгоо би хаяа орж харна. Мэндиг хаяа орж хардаг. Сайкогоо орж хардаг. Тэг би энэ охиныг сая орж хардаг. Энэ X юм. Тэ бид бүнд системдээ суурж харж байгаа шүү дээ. За тэгээд Dark энэ бол ёо бүр үнэхээр дотоор стрим бол үнэхээр яг бүр жинхэнэ яг өөр юм ихгүй яг дотоор амар сайн тоглолт шүү дээ. Чиг гэсэн юм уу? Тэгсээр контентийг бодлоо шүү дээ. Хүн үнэн бол жигтэн юм аахгүй. Тэгэхгүй. Чикистэн. Чик яг чикэн дотоогийн бүр яаж юм бүр ингээд бүр яг ингээд бүр юу болгот те. За тэгэд энэ хүмүүс хаяг орж хардаг. За би Белаг мэднэ. Би Бел танилцуулсан. Би Зог мэднэ. Энэ хоёр хүнтэй бүр уулзч муулзч үзчихсэн болохоор мэдээд байт юм аа. Уулзч танилцуулсан болохоор. За тэгэд энэ хүн жүжигчин хүн мэднэ. Констиг энэ залууг бол би мэднэ сонсч байгаа. Хаасла гэдэг чинь одоо дотоогийн мэддэг хүн болгон мэддэг стримэрэ. Гэхдээ дотоогийн тоглож байгаа хүмүүс бол хүн бол хаасла сонсч байгаа. Би ч гэсэн хаасла гэж хүмүүс сонсч байгаа. К
каст төвшин гэдэг нэг би читатаа гэдэг тоглоомор нь амар сайн тоглолт сонсож ирсэн. За дууч энэм нэг дууч энэм болохоор мэдгүй юм байхгүй ээ. Би энэ дунуу гэдэг ахтай дотоо тоглолтсон болохоор мэднэ. Энэ болохоор Зака гэж залуу. Энэ хүнийг бол би мэднэ. Тэгэхээр энэ хүн чинь ютубер үү? Стример юм болов? Тус кост тоглох юм уу? Хаслаа дэд юм байна. Тим стример болчихсон юм уу? За тэгээд хасмун гэж PUBG Mobile-ийн стрим хийдэг нэг хүү сайхан тийм ээ эмгэгтэй хүн байдаг. Ёжа. Та Ёжа сарам. За тэгээд Rocked. Тэгээд энэ хүнийг би мэднэ. Стрим үзчихсэн. Тэгээд PUBG Mobile стрим. Би яг CS:GO нэг тоглодог байх цаар хийсэн. Тэгээд Мьё гэдэг хүнийг бол би маш их сонсоод мэддэг болсон. За Zimbol болон Zakuz гэдэг хоёр хүнийг бол би бүр анх зүгээр бичлэг гэдэг байхад мэддэг ус. Би Finance Fred-д яг ингээл Finance Fred угаасаа дэлхийд аяар өөрөө wire тоглоом болж байгаа байхгүй. Icon. Тэгэхэд энэ хүн стример байсан юм аа. Ившээ яг content creator байсан юм аа. Энэ хүнийг бол мэддэггүй болоод тэгээд яг стримний орон зүйд байх гэдэгтэй. Хэрэггүй. Окей. Мьёцу, окей, энэ нэг, за өвөл костюмэрэ би өөрөө тоглолтог болох гэдэг яалтчих юм ийцэн дээ. За тэгээд ингээд дууссан гинна ёо. Тэсөө. За тэгээд түшиг ахих болохоор би түшийнхээ гейминг чанал хийж мэддэг. А улаан геймер гэдэг хүнийг би яг бас кантины эхлэх юм болон кантины эхлэх дараа Among Us гэдэг тоглоом. Одоо монголоор бол map байсан шүү дээ. Map-ыг л одоо Маф шүү дээ. Миний бол мэдгээр бол Маф цослон мос төр тоглолттой тоглоом байсан. Тэгээд Among Us гэдэг тоглоом хамгийн аимшигтай од болж яхад энэ хүн Among Us тоглож байгаа бичлэн үзчихсэн. Даг ирмэгсэн мэдгэхгүй юм байхгүй. Нэрэ шүү. За тэгээд энэ чинь хүмүүс бол стример үү дээ. Яа. Энэ хүмүүс бол яг бас мундаг стрим хийж байгаа хүмүүс. Тэгээд гол нь би яг бүгдийн ингээд угаасаа үзэн юм байхгүй шүү дээ. Мэдэж ирэх тийм шүү дээ. Бид нар биенийгээ байнга таарлаа. Бид нар биенийг байнга үзэмж болох байхгүй. Тийм болохоор Тийм байна. Тэгээ хамгийн дөрөнг кадр хүүхдүүн аа. Ээ энэ одоо хийм бэ? Who is this shit boy? Allocatis. Дахиад харцгаа энэ Омег л бол. Энд ч таамаар цорьлог гарц зург байгаас тэг ингэсэн. Маш их. Одоо тэгээ нэг логотой бол ээ доо ер нь. Бас логотой болвол юу юм бэ лээ. За тэгээд эдгэр хүмүүсийг бол ерөөхдөө би ингээд өөрөөх үнлэмжээр ингэж үнэллээ шүү. Хасах nice шүү гэнэ. Окей, би дараа нь үзнэ залуучуудаа. I promise. Тэгээд одоогийн байдлаар бол яалтчгүй ингэж таарж байна. Тэгээд гэхдээ би бол бас л хүмүүсэл мэдчихэж штэ. Та нараачтай маш их хүнийг мэдчих, маш их хүнийг үнэлж чинь тэ. Тэгээд би бас содон хүмүүсийг үнэлж. Жишээл бол одоо хүмүүс бол энэ scavenger гэдэг залууг бол үнэлэхгүй л байсан юм штэ. Underrated. Би бол энэ хүнийг үнэлж чинь. Үнэхээр л content дээр би content нөөр орж харж исэн болохоор тэг яг миний та нарт ярьж исэн гейминг гэж байлаа шүү дээ. Зовши скорыг ер нь озон давын мэдхгүй юм даа гэнэ. Танидгүй нөгөө. Ойч дээ энэ ч нөгөө нэг манай С натэн нөгөө нэг CS:GO тоглодог аа юу нэ махан хараад нэ дээ энэ мөн би энэ хэрэг хүн шиг хараал байл. Энэ хүн бол манай нөгөө нэг лаг CS:GO ч хүмүүстэй. Right? Тэмцээ нөгөө Cloud хоёрын микер стрим. Тавста нэр нь мартаа. Yeah fuck shit I forget name. Юу би бүр өөрөө цог тоглож нэр нь мартчихлаа шүү дээ. Сэркүүл. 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 Мара мэдгүй юм уу? Мэдгүй. За ингээд төсөө. Болсон одоо тэгээд энэ бол тэгээд миний мэддэг, миний үнэлэмж. За болсон. За ингээд харьхой. Та нар харин ч хар. Би бос стримдэг бол амар их стримэр танаад байгаа. Та нар хараач. Хүмүүс ч юм уу энэ рүү ингээд 5 үе мөрөө орцсон байл шүү дээ. Би бол бодолч нь баг хүмүүс л мэдчихэж шít. Хийж эхлэх удааг байгаа мөртлөө би хийж эхлэхээсээ хойш би хийж эхлэхийн өмнө за нё CTS 2-ыг л мэддэг гэсэн цай. Тийш үү. Тэгээ хийж эхлэхээсээ шинэ хүмүүсийг бүгдийг таньдаг боллоо шít. Юу гэсэн үг юм бэ чи? Бүгд таньдаг. Бүгдийг нь мэддэг боллоо шít. Чи юу гэсэн үг юм бэ? Ийм хүн бол байхгүй шүү. Хашилтаа хаа гэсэн үү? Чи мэдлэг юу? Scavenger бүр дээр штэ гэнэ. Эй кластер шít. Та нар юу яриад байгаа юм бэ? Би хүн дээр яг ингээд Чингисгээ тавихаар би нүг үздэг юм яг өмнөд тогтнол би бол өөрөө үздэггүй байгаа шүү дээ. Тэгээд яг уу би нүг бол үнэхээр үнэлж байна. Тийм болохоор би бусад стримердик бодвол би нүг A class дээр оруулаа. Look at this boys. Тэ мэ? Би амиг уяатан нөхцлөр надаас өөр тэгж ярих юм бол scavenger гэдэг залууг ерхий A class дээр тавьж байгаа хүн байхгүй. Нэр хүмүүс чинь энэ хүнийг мэдэхгүй байгаа л шүү дээ. Би бол өөрөө контентын зорж орч харсан. Үнэхээр геймер хүн юм байлээ. Яг миний ярьжсэн шиг ганцхан дотоо тоглолтгүй, ганцхан гоов тоглолтгүй, мэдээшээр явахгүй. Яг тал талын бидний мэдэхгүй гоё гоё тоглоомнуудыг бүгдийг нь сонирхож тоглолтдог. Story gaming тэгэл тийм болохоор.
Мен ч юм уу Чингистэй шана гэнэ. Тэг л та нар одоо кадрын хүүхдгийг тийм ээ. Бас нөхөө амиг л болш. Энд ч юм чи харья л та тий. Ее нэр эстэ нэр. Би нэр эстэр микер зовгоо байл та. Та нар ойлгохгүй байл та. Та нар өөрсдөө ойлгохгүй байна л та. Миний ажил өөрөө 6 шөнийн 2 болтол хийж байгаа юм чи. Өглөө 9-өөс хичээлтэй. Би яаж удаж чадах та нар.